За сайн бацхан уу? Уулзаг утсан байна. За ирээд 2 сар болсон байна. Өнөөдөр чинь 17-18 гэдэг чинь яг 2 сарын хугацаа өнгөрсөн. Ирландийн Даблин хотод яг одоо бол би байрныхаа хамгийн дээдлийн давхар дээр террас дээр гарцсан байна. Тэгэд манай энэ байр болохоор одоо Даблин нэгийн яг орчин байдаг. Тэгээд илүү зүүн тал руугаа буюу энэ хавийг бол нэг санхүүгийн одоо дүүрэг гэж нэрлэдэг юм билээ. Тэгээд энд нэг юм шинээр баригдаж байгаа нэлээд олон байрлууд байгаа. Ер нь бол Ирланд бол миний ойлгосноор бол ингээд Европын улсын хамгийн өртөг өндөртэй тим ус гэж бараг хэлж болохоор газар юм байна. Тэгээд би өчигдөр хичээл дээрээ багшаас асуусан хэрхэн яаж Даблинд те хамгийн хямдар амьдрах вэ гэдэг асуултыг тавьсан. Тэгсэн чи надад хэлэхдээ чи хямдар амьдрах боломж байхгүй. Энэ бол угаасаа хамгийн үнэтэй газар те. Энэ most expensive те хотоо гэдээ хэлж байгаа байхгүй. Тэгэхээр тийм боломж байхгүй гэд хэлж байгаа. Тэгэд би тэгэд чи мөнгө ер нь хаана амьдардаг вэ гэдэг. Яг би миний англи хэл тийм амарлаг биш л дээ. Би ингээд нэг дөнгөж advanced энэ төвшний одоо оюутан багхгүй. Тэгэд ингээд ойлголцоод ингээд ярилцаад байгаа. Бидний хэлээр л ярина шүү дээ. Тэд нар чинь тэгэд тэгээ асуусан чи би энэ Даблин нэгд ингээд ийм байранд амьдарч байгаа. За манай байрны түрээс болохоор нэг хүний эхнэр битэр хоёул хамттайгаа нэг хүний 650 евро. А гэхдээ ингээд тэдний ярьж байгаа болохоор ингээд нөгөө бил гэдэг нь болохоор ингээд нөгөө сар болгон 2 сард нэг гардаг дулааны төлбөр болоод тогны зардлын төлбөрүүд багхгүй. Тэгээд энэ төлбөрөө төлтгөө гэдэг ингээд ярьсан. Тэгсэн чинь тим ярен дээрс явжсэн учраас энэ байранд чинь ингээд 650. Тэгээд энд чинь юу арах вэ гэдэг тухай би өөрийнхөө амьдарч байгаа газар хэлэхгүй. За одоо манай байранд юу байдаг вэ гэхэлээр энд фитнес нь үнэгүй. А тэгээд бас одоо ингээд утгахгүй кино театрын ашиглалтанд орно. Кино театртай. За тэгээд бас ийм сошиал ийм одоо олон нийтийн ийм уулздаг өрөөтэй. За дээрээ одоо чил би одоо ингээд яг яриа сууж байна. Террастай. Ингээд бодход бол хамгийн ийм одоо нэмэлт ийм одоо Wi-Fi нүртэл үнгүй шүү. За энэ байрны орчим ингээд одоо байрны амьдрддаг хүмүүстэй гэх юм. Тэр нь бас хурд интерсайтай. Тэр эдгээр төлбөр төлөхгүй. Тэгтээ ингээд түрээсэндээ бид нар ингээд төлж байгаа гэсэн чинь вау чи бол яста баг надаас над асуултаа асуухгүй чи баг ингээ өөрөөсөө асуу гэж хариулсан. За ингээд өнөөдрийн энэ одоо та бүхэнтэй ярилцах энэ бичгэн бичлэгээрээ би юу хаалцах юм бэ гэхэлээр хэрхэн яаж хямдхан амьдрах вэ тухай хуалцъя гэж бодлоо. Тэгээд би яг өөрөөхөө нэг жишээн дээрээс илүүтэйгээр би өөрөө төдийлөн тийм айхтар хямдхан амьдарч чадахгүй байгаа учраас эргэн тойрныхаа хүмүүсээ судалж байна. Тэгээд ер нь хэрхэн яаж хямдхан амьдарч байгаа. Ер нь монголчууд хаа газар хурж ирээд хамгийн хямдхан амьдрах арга нэг олчт юм ба штэ. Тэр чинь бас манаахны амар мундаг супер чанар юм байна. Тэгэхээр яг энэ дээрээс игээд тулгуурлаад уулцсан дүүнэрийнхээ эргэн тойрныхаа жишээг та бүхэндээ хуваалцъя гэдээ ороод ирлээ. Магадгүй гадагшаа сурж байгаа, явж байгаа хүмүүстээ бол тэр нь илүү том асуулт байх гэж бодож байна. За эхний чи бол зүгээр хямдхан амьдрах арга бол ингээд өөрө кофега чанж уух юм байгаа юм. Гадуур кофе уух удаа 3 евро нэмэгдсэн байна. Он гарахад оноос өмнө 2.80 байсан. 2 евро 80 центтэй байсан кофе. Одоо регуляр буюу яг миний найх шиг кофе тийм үтээсэн бол өнөөдөр 3 евро болчих. Жижиг хэмжээтэй. Тэгээд сайз нь томрохлоор бараг 4 евро болцсон байгаа байхгүй. Тэгэхээр энэ Италид болохоор 1 евро гэдэг гэж байгаа байхгүй. Тэгэхээр ингээд харьцуулаад үзэхэд бол он ямар үнэтэй газар вэ гэдэг нь ингээд харагдаж байгаа хэрэг тийм. За тэгээд байрны түрээс нэг ганц хүнд ингээд 650 евро мөртлөө эхнэр битэр хоёулаа 200,300 евро нэг сарын төлбөр. Гэхдээ энэ дотор бит хоёр бусдын одоо олон хүнд байхгүй байгаа боломжийг хэрэглэж байгаа нь фитнес байна, интернет байна. За тэгээд бас давхар ийм нэмэлт одоо нөгөө нэг синема, кино үйлчлэгээ энтер гэдэг юмнууд байна. Тэгээд бас хотын төвдөө ойрхон бит хоёр унаа тэврийн зардал ахтар төлөх шаардлагагүй. А сургууль руугаа нэг 25 минут антер 30 минут алхаад очиждаг. За тийм газар амьдарч юм л та. Тэгэхээр ингээд бодоход бол ингээд нэг амар том юм хямд амьдрах хамгийн том боломжуудыг ашиглаж байгаа юм байна. А фитнес жишээлбэл энд бол 30 40 евроос эхэлдэг. А тэгээд ер нь бол үнэтэй нь болохоор 80 120 евро гэдээ явчдаг сарынхын төлбөрүүд шүү. Тэгэхээр амар хямнэлт хийж байна гэсэн үг л та. Тэгэхээр би бол нэг зүйл хэлмээр байгаа. Ингээд хамт одоо энэ байрыг түрээслээд те өөрсдийнхөө нэг юугаа цуглуулсан мөнгөөрөө ингээд байр туристик ирэх аавна гэдэг нь өөрөө бас тийм амар биш л юм байна л да. Банкнаас одоо хэр их гүйлгээ хийжсэн хуулга муулга харуулдаг тий хэр доктортой ажилласан энэ төр гэдгийг харуулж иж
байранд ордог. Тэгээд тэр байранд ороод тэгээд бидрийг ингээд хамт амьдрах боломжийг олгосон дүүнэрт бас талархсан илэрхийлмээр байна. Уцаар яриад өө та нөгөө мөнгө ах уу тий таныг тань тэгээд манай байранд ингээд хамт амьдарч болно шүү гэд. Тэгээд энэ бол амар том нэг талаас ингээд гоё газар амьдрах боломжийг олгосон. А тэгээд энд ер нь бол нэг зүйлийг хэлэхэд бол амар хүүтэн байдаг. Байрандаа даардаг, гадаа бараг дулаацдаг. Европын нэг онцгийн тэр юм билээ. Би болохоор амар хүүтэн орноос ирсэн ингээд ингээд өөрийгөө гайгүй гэж бодоодсон чинь чиглэх хүүтэн чинь өөрөө өөр юм байна. Хойроо хүүтнээс илүү өөр хүүтэн юм байна. Жохон тиграц руу төхөөл эхлэхлээрээ л эн чинь нэмэх 2-3 бага мөртлөө л хүүтэн байгаад байдаг тийм байна. За ярэ нэгэн жоохон хадварчлаа. Тэгэхээр хэрхэн яаж хямдхан амьдрах вэ? Би наша ирээд 2 сар болсон. А тэгээд одоо энэ хугацаанд зарцуулсан мөнгө маань хэд вэ гэсэн чинь яг хоёлоо учраас бид 60 сая төгрөг зарцуулсан байна. Нэг зүйлийг яг онцгойлон хэлмээр байгаа юм. Гадны одоо ч Монголоос ингээд гадагшаа явахын төс болсон явмаар байгаа маш олон хүмүүс тэгдэг ингээд Монгол амьдрал байхгүй байна. Гадаадад л амьдрал байна гэж боддог. Би бол яг нэг зүйлийг маш сайн ойлгож байна. Би 60 сая төгрөний төлбөрөөсөө нэг чухал зүйлийг ойлгож байна. Нэгдүгээр нь амар суг амьдарч байгаа. Өмнөх амьдралаасаа шүү, тэ. Энэ төрж ирээд байраа түрээслээд хамтдаа шеэрлээд олоолаа амьдарч байгаа. Яг л хуучин цагаа оюутан амьдрал шиг. Хоёрдугаар төв юм бэ гэхэлээр гадар худалдаа авалт хийхэд юм үнэхээр авч чадахгүй байгаа. Би кофе авахтаа хүртэл ингэ татгандаг болсон байгаа. Юу н такси, бараг такси нэг л удаа сууж үзсэн, нүүхтэй сууж ирсэн. Өөр бараг сууж үзээгүй. Тэгэхээр маш үнэтэй байна. А тийг гадар хооллож үнэхээр чадахгүй байгаа. Яг л үнэтэй байна. Нэг хоол нь 16, 15, 13 гэдэг ийм евро тий нэг л удаа хоол идэхэд тийм байна. Тэгэхээр ингэ өндөр төлбөр гаргачаад энд тест сайхан амьдрал байна гэж бодсон чинь илүү дахиад амар өндөр шалгууртай нийгэм рүү хүрээд ирсэн байгаа гэдгийг анзаарсан. За тэгээд яг ажилд ороогүй байгаа учраас надад бол асуудал бас байгаа л ах л да. За нэг тийм зүйл байна. Тэгэхээр ингээд нөгөө нэг амар яарад байгаа хүмүүс маань ингэдэг. Гадагшаа явах гэдэг. Энд ямар асуудал ч хам хүлээж байгаа вэ гэдэг тэр ойлголтгүй төсөөлгүй ирчээд тэгээд дараа нь ингээд ямар буруу сонголт хийчих вэ гэдэг ингээд амаа ярьж байгаа хүмүүс их байдаг. Тэгээд нөгөө талаар хэм бол би нэг зүйлийг чухалчлыг хэлэхэд ер нь бол ингээд агентууд бол зуучлалын газрууд хүмүүст жоохон юм бүрэн мэдээлэл өгөхгүй байноу даа гэж бас хардаг. Юу гэхэлээр өө өстө гоё те чи ингээд төлбөрөө төлчих те тэгээд байр нэг сар амьдрах мөнгөөл явчих гээл хэлдэг. Гэтэл нөгөө нэг төсөөллөс тийс өөр байдаг. Жишээлбэл энд хурж ирээ түрүүн ярьсанчлан чи одоо яг мана нэг дүүнер байна. Бүр баларч баларч байгаад өнөөдөр сайхан мэдээ сонсголоо. Маргааш битүүр нэг байранд орохоор боллоо гэж яасан бэ гэхээр нэг таньдаг ахиндаа хурж ирээ тэдэн ингээд үнгүй байлгашнаа гэж бодоод итгээд тэгээд зуучлалын газраас ингээд гадагшаа гарах бүх үнэтэй төлбөр мөлбөрөө сургуулдаа төлөөд тэгээд ингээд виз миз бүх юмдаа ингээд төлөөд хүрээд ирсэн. Тэгээд өөр тавьчихад хүрээд ирсэн. Тэгсэн чинь нөгөө ахих нь байрнаас хөөг гаргацсан. За тэгээд нөхдүүд одоо чил байргу айлуудаар хоноод ингээд гудамжинд заримдаа ингээд гараад хостел энэ төр хайж олоод ингээд амар хүнд нөхцөлд ингээд амьдарч байгаа хгүй. Тэр юу олж харж ийн гэхэлээр би ч гэсэн миний анзаарсан зүйл хүртэл юмсан. Очоод ажилд орчих гэж боддог бол бас тийм биш юм бэл ингээд ажлаа хайн тэрэнд нь бас ингээд шууд цалингаа авдаг буюу те ингээд нэг албан ёсны ажиллах юм эрхээр ажиллахгүйгээр юм цалин авдаг ажил хайхад бол нэлээд хүнд ажлууд олно. Тэр нь ч бас нийтлэг биш ч гэдэг юм ингээд асуудал их байдаг. Тэгэхээр хүмүүс ингээд нэг ирээл сайхан амьдрчих юм шиг бодож ирдэг нь амар том алдаа гэдэг шүү гэдгийг л хэлэхсэн. За окей. Хэрхэн за окей. Хэрхэн хямдхан одоо амьдрах вэ гэдэг тухай ярив. За энэ үстэ бас амар эвгүй одоо гэхдээ үнэн ийм одоо яриа шүү гэдэг хэлээ. А тийм одоо сайхан таата сонсохдохгүй байна. За нэгдүгürt бол хямдхан амьдрах хамгийн ихний арга бол нэгдүгürt хамгийн хямдхан амьдрах ихний арга бол чи ингээд хүнсээ одоо Lidl буюу хамгийн хямд одоо чи супермаркета сонгох хэрэгтэй. А гэхдээ Ирландын одоо Ирланд хүмүүсийн буюу манай багшийн хэлснээр бол худалдаж авахта за чи чийлвэл нэг дэлгүүрээс бүх сувталтаа авахта битгий хий гэдэг тайлбар хэлдэг. Чийлвэл зарим дэлгүүрүүд бол махан хямдхан байхад зарим дэлгүүрүүдийн өргөн хэрэглээний бараа хямдхан байдаг. Зарим дэлгүүрүүдийн одоо чийлвэл одоо хувцс буюу нэмэлт одоо чийлвэл тийм хэрэглүүд нь хямдхан байдаг. Тэгэхээр ингээд худалдаа авалтуудаа ингээд сөөлжөж сонгож явах хэрэгтэй гэдэг сонголтыг санал болгодог. Тэгэхээр бидний хувьд бол дийлэнх үнэтэй монголчууд бол бүгдээрээ Германы одоо Lidl гэдэг дэлгүүрийг сүлжээ дэлгүүрийг сонгоо үүсгэдэг. Тэгээд Lidl-ээс ороод хүнс авахад нэг оюутан
7 оныгаа хүнсийг 20 евроогоор ерөнхийдөө авчиж байгаа. Энэ бол хамгийн хэмнэлттэйгээр амьдарч байгаа хөлбөр шүү. Ер нь 20 евроогоор хүнс авчдаг. За дахиад нэг зүйл. Хэрвээ чи өлсөд байх юм бол хоол ингээд үнэхээр алдахгүй байх юм бол Даблины төвд нэг юм сүм байгаа. Тэр сүмийн урд ингээд хоол зарим өдрүүдэд ингээд тарааж идэг. Тэр нь болохоор ингээд сэндвич те за бас одоо янз янзын юм одоо рол ингээд ороосон юм а брито энтер ингээд тараадаг. Тэгээд заримдаа хоол тараадаг. Тэр хоолыг гудамжинд ч юм уус хоол байгаа хүмүүст ингээд засгийн газараас нь тараадаг. Тэрнээс идэж болдог. Манай гдүү жишээлбэл тэрнээс би ингээд хоол авч идчихсэн ингээд ярьжсэн л та. Тэгэхээр ингээд юу нь бол хэмд амдрахад бол хүнсийг яаж хэмж болох вэ гэхээр хамгийн хэмд дэлгүр хоёр дахь нь болохоор чи хаана ямар зүйл хэмд байдаг гэдэг талаар сонголт хийх хэрэгтэй. А заримдаа болохоор махыг одоо нэг бөөнөр нь оруулж ирээд арай дэлгүүрүүдээс хэмд бөөний үнээр зардаг бас газрууд байдаг. За тийм маха илүү хямдхан тгийж авч болно. Битүүр чийлэл нэг 2-4 кг цул мах, 2 кг яста мах авахуд битүүр нэг 50 евро болж илүү та. Гэтэ тэрийг бол битүүр нэг бараг сар эдээд ицсэн гэж санаж байна. Тэгэхээр энэ бол бас нэг талаасаа бас айгүй боломжийн үнэлгээ шилмаар аа. За хоёр дахь ойлголт те. За чи хувц авах юм бол хаанаас авах вэ гэхээр яг хөө пени бол хамгийн хямдхан хувц сардаг газар. Гэтэ энд бол нөгөө утцсан хүмүүст бол пенигийн хувц жоохон мяа гэдэг энэ амар чанар муутай гэж тайлбарладаг. Бараг ялгаа авахгүй очиод байдаг гэж тайлбарладаг. А гэхдээ бүр илүү хямдхан хувц авмаар ах юм бол би нэрийг мартчихсан байна. Ерөнхийдөө бол манахаар бол комиссийн одоо дийлгүүр гэсэн үг. Тэ тэнчэнээс ингээд хувц авдаг. Ер нь бол яг хөө тэрийг илүү эрэг талаас нь харах юм бол тэр нэг өмсчихсэн хувцаа буцаагаад ингээд хандивчдаг гэсэн үг. Тэ тэр нь брендийн хувцаач байдаг. Тэгээд тэр хувцыг өмсөх юм бол тэр зарагдсан хувцсных нь одоо орлого одоо Африкт байгаа хүүхдүүдэд тусламж болж хоол хүнсний тусламж болж очдог тий эрүүл мэндийн тусламж болж очдог ийм давуу талтай гэж тайлбарлаж байна. Тэгэхээр ер нь яг ийм одоо second hand тий ингээд хэрглэж исэн зүйлсийг худалдаж авах юм бол хамгийн хямдхан байдаг. Тэр бол 10 евро 20 еврогоор чи хувц аваад өмсөх бүрэн боломжтой. А тэгэд 3 дахь дэлхий юм бол хэрвээ чи нааш ирэх чинь очиод хувц хямдхан байдгийн гинлээ гэж бодож ирэх юм бол над шиг алдах болно. Би тэгэж бодоод ирсэн. Тэгээд тийм биш юм бэлээ. Тэгээд одоо чийлэл ирснээсээ хойш би хувц худалдаж авах хэрэгцээ уг нь бол их гарсан. Тэгээд ер нь цагаан тэлтэ амлин гэдэг шиг л ерөөсөө нэг юм хүүдитэй нэг юм сайт ирээд авсан цамц энэ маань ингээ бөөсөрчсөн. Тэгээд ингээл явж гин да. За 3 дугаарт автобус унаанд ер нь баг суугаад айлуулга алхах юм бол яг нэг тийм айхтар том хот бол биш. Тэгээд нэг удаа суугаад явах юм бол ойролцоогоор энэ 1 евро. Гэтэ энэ бол зөвхөн оюутны хөнгөлөлттэй нөхцөлд тэр болов лип карт гэдэг тэр оюутны картыг авах хэрэгтэй. Тэгээ тэр карт бол 3 еврогийн үнэтэй одоо зүлийг 1 евро болгож хямдруулж яана гэсэн үг байхгүй юу? Тэгэхэд ер нь ихэх газрууд нь яг оюутан гэдгээ чи тэр лип картаараа батлаж харуулдаг. Тэгээ тэрнгээрээ хөнгөлт авдаг. За ингээд энэ бол бас нэг хямдхан амьдрах нэг том давуу тал гэж хэлж болно. За тэгээд сонирхолтой нэг зүйл хэлэхэд болов одоо чийлэл гадагшаа аялахад нисэхэд Европын улс хоорондоо маш хямдхан байдаг юм байна. Чийлэл манай ангид ирээд сурж байгаа Бруно гэдэг Франц залуу ах бүр ах шүү 57-той ах. Тэр чийлэл хідээр ирсэн бэ гэсэн чинь 20 еврогоор нисээд ирсэн байгаа байхгүй. Тэгээд 20 еврогоор нисэж ирнэ гэдэг бол амар хямдхан тий. Гэхдээ нэг нөхцөлтэй тэр нь болохоор чи зөвхөн үрж байгаа цүнхтэйгээр л ирнэ гэж байгаа юм л да. Тэгээд энэ нөхцөл 20 еврогоор ингээд Европ улс хоорондоо маш хямдхан нисэж болตก тийм онцлогтой. Тэгээд энэ нь болохоор айгүй тийм том давуу талууд юм байна. За тэгээд ийм аргачлалуудыг за ашиглаж байж болно. Ажилд орсон хүмүүс болохоор чөлөөл хоолны газар ажилд орсон ч юм уу, тийм хүмүүс бол хоолоор нэхэх тасардаг юм билээ. Дэлгүүрт ажилд орсон хүмүүс бол ийм авч авдаг хөнгөн зуушудаар тасардаг юм билээ. Чөлөөл ингээ эргэн тойрныхаа дүүнэрийн хүмүүс ингээ харж байхад бол яг тийм байдлаар ингээд хүнсээ зарим нь ингээд аргалдаг тийм хүмүүс их байна. За өөрчө одоо химэлт их боломж нь альболох гадуур хоол олохгүй байх юм бол хоолоо хүнсээ гэрте бэлдэж явах юм бол гих мэтлэн кофе интер дуртай зүйлээ чи өөрөө хийгээд уух юм бол химэлт их бүрэн боломжтой юм байна гэдэг болж харсан. Окей. Химэлт хэрхэн хийх вэ гэдэг дээр хоол хүнсний хэрэглэн дээр хувцсны худалдаа авалт хэрэглэн дээр ингээд танд санал болголаа. Байр яаж байранд ордог вэ? Хамгийн хямдхан байр хаана вэ гэдэг асуулт. Юу нэг яг ганцаараа ингээ хэрвээ чи явж байгаа бол
Ер нь дийлэх монголчууд бүгдээрээ шэйрлж байгаа. Өрөөндөө шэйрлж байгаа. Тэр нь юу юм бэ гэхээр хотын төвд байх тусмаа шүү. Тэгээ шэйрлэн гэдэг нь нэг хоёр өрөө биш хоёр унтлахын өрөөтэй, нэг зочны өрөөтэй ийм байранд дийлэгтэй 6 хүн амьдарна. Дийлэгтэй. Тэгжиж хямдхан тусна гэсэн. Нэг хүний гарах зардал нь 50 биш 500 7 биш сарын төлбөр нь 500 евро багтаа. За ингээд 450 тохиолдол байна. За зарим тохиолдолд 350-370 энтер олдож магадгүй. Тэр нь болохоор хүн хүнээсээ шалтгаалдаг. Энд нөгөө утцсан Монгол одоо хүмүүс ингээд нөгөө нэг арай бас нэг хойч үеийнхэн залуучуудтай ихгүй боломж олгоо. Тэдрийг ингээд өрөвдөөд тэгээ нэг 300-350-аар ингээд амьдруулдаг тохиолдол байна. Хотынхоо хойд хэсэгтээ бол нэлээд төвлөрсөн, шахалтсан. За тэгээд маш их байрны хомсдолтой. За тэгээд хөдөөрөө ер нь юм хямд айл болох ингээд бүр бараг хөдөөний ферм ингээд countryside гэдэг тэр хэсэг рүү бол ер нь маш хямд гэж тайлбарладаг. Тэгээд чи хөдөө гарах юм бол манайг шилж байгаа. Чи хөдөө очих юм бол бүх юм ер нь хямд шүү гэж тайлбарлаж байсан. А тэгээд нөгөө нэг хотынхаа зах руу жоох удаа явна те ингээд нөгөө вагоноор явхад одоо цаг явуун ч гэдэм юм уу. Энчээс одоо чийлэл хоошоо жоох хол явна те. Тэгэх юм бол төрөөсөө хямдраад эхэлнэ гэсэн үг. Тэгэхээр хотынхаа төвд буюу ингээд яг энэ төв зоондоо болохоор жоох үнтэй. Тэгэхээр яхаа чи мэдээж цаг хугацаагаа бол мэдээж автосунаанд жоохон цаг хугацаа өнгөрөөн. Тэгэхдээ чи түрээсээ хямдхан байлгаж болно гэдэг ийм сонголтууд олдож байгаа. Хүмүүстэй сайн танилцж, ярилцж, тэгээд бас ингээд нөгөө нэг яаж байранд хүмүүс авдаг юм бэ гэдэг нэг процесс нь маш өөрмөц. Одоо жишээлбэл тухайн хүн нь хэр хүн бэ гэдэг нь маш чухал. Жишээлбэл байр маш их эрэлттэй байгаа. Тийм учраас цөөхөн эдэн байр дээр хүмүүс үнэ өсгөцсөн гэсэн үг байхгүй юу? За тэгээд үнэ өсгөж байгаа шалтгаан нь бас байрыг удаан хугацаанд амьдарч байгаад өөрөө нөгөө нэг юм байр түрээслэх хуваараа нэрээрээ байр түрээслэх ирэх болж авахлаараа тэр байр одоо хост болчих жоо юм тийм ингээд нөгөө нэг тэрийг одоо гол түрээслэгч нь болчихсон. За тэгээд тэр түрээслэгч хүмүүс маань өөрөө тэр байрныхаа баг зарлаар амьдрахын тулд байраа түрээслээд бусад хүмүүсийг оруулж ирээд ингээд хамттай амьдарч байгаа байхгүй. Тэгэхээр шэйрлээд ингээд амьдарч байгаа. Тэгэхээр тэр хүмүүс маань өөрөө илүү баг зарлаар амьдрахын тулд энэ нэг тийм муу зүйл гэж хүмүүс тайлбарлах гэдэг. Нэх муу зүйл биш л дээ. Тэр хүн одоо өөрөө зардлаа хэмнэх боломж нь удаан хугацаанд ажиллаж хөдөлмөрж байгаад өөрөө бас байруудаар ингээд түрэсч явж байгаад одоо өөрөө илүү багаар амьдрмаар байгаа учраас ингээд бусдтай хамт байраа түрэслээд өөрөө тэрнийхээ эзэн хийж байгаа байхгүй юу? Тэ яг үндсэн түрэслэгч эзэнтэй гэрээгээ хийгээд за тэгээд хүмүүстэй хамтаа шэйрлж байгаа. А тэр хүмүүс бол арай багыг төлөхийн тулд үнэ өөрөө зохиож эхэлж байгаа байхгүй юу? Тэрнээс болоод хоёр шалтгаанаар тэ нэгдүгürt бол амьдарч байгаа эзэн болгож одоо өөрөө гол түрээслэгч болж амьдарч байгаа хүн бол баг зардлаар амьдрахын тулд нэг шалтгаан, хоёр дахь шалтгаан нь болохоор угаасаа маш их хүмүүс түрээслэх гээд байр олдохгүй байгаа, эрэлт нь өндөр байгаа учраас юм нь ч үн өсдөг шүү дээ. За тэр хуулиараа бол энд бол байрны үн бол амар өндөр өсөлттэй байна гэсэн үг. За тэгэж харагдаж байна. За тэгээ гурав дахь нь яаж ингэ байранд хүмүүс орж амьдарч байгаа гэхэлээр түрээслэгч их байгаа учраас, эрэлт нь их байгаа учраас хүн болгон ингэ байргүй байгаа учраас дараа нөгөө нэг түрээслүүлж байгаа хүмүүс маань одоо чөлөөл хүмүүстэйгээ уулзаад тэгээд тэр хүнийг оруулах уугүй гэж шийддэг. Тэгээд одоо ингээд дараагийн шалгуур гарч ичээ. Энэ хүн арх уу юм уу? Энэ хүн ер нь хэр зөв зөвхөстэй хүн бэ? Тэ ингээд хулгай хийдтгүү байгаа да тэ. Тэгээд тэр утгаараа ингээд дандаа танилуудаараа бас их хайдаг. За энэ ямар хүн бэ? Тэ ингээд манай хамаатай юм байгаа маа ингээд тэр хүний хамаатай уулзрас гэд ингээд хин нэгний нэрээр дамжиж тэр байр түрээслэж ингээд орж ирдэг. Тэгээд тэр хүн одоо тогтоо томоотой юу тэ ингээд юу гэдэг юм тэ замбрааг юу цэвэрч юу нямбай юу ингээд ийм байдлуудыг шалгадаг гэсэн үг. За ингээд байранд ордог ийм онцлогуд бол тийм ээ. Тэгээ би чийлэл ангийнхандаа чийлэл Япон охин, Солонгос охин өөрсдийнхөө амьдарч байгаа ингээд байрыг те манай байр бол ингээд 651 хүнийх гэсэн чи тэдний хувьд вау ямар хямдхан юм бэ гэж байгаа байхгүй юу? Яагаад гэсэн чи яг хөө нэмэлт нөгөө нэг ийм үйлчлэгээнүүд байгаа учраас те энд ингээд фитнес байна. За давхар одоо чийлэл энд террас байна те одоо ингээд сошиал дроу байна. Тэгэхээр тэд нар арай ашиглан ороогүй синема байна те. Оста гой байна амар гой сонсож байна. Гэтэ яаж танад орох вэ гэж асууж байгаа. Тэ чи яаж орсон бэ? Миний хариулт те би танилуудаараа дамжуулаад хүмүүстэй холбогдоод ингээд яваад орсон гэт. Тэ нэг гой тусалсан зүйл маань би бүгдэнд нь баярламаар байна. Миний энэ өнөөдрийн хүртэл ингээд цаг гаргаад өөрийнхөө түүхийг хуваалцаад ингээд тэ ингээд яг ажил юм шиг ингээд хийж байгаа энэ контентууд маань бусад хүмүүс үзээд тэгээд энэ үзсэн хүмүүс дундаас Ирландад байдаг манай одоо чийлэл
оюунагч гээд нэг ихч маань намайг эрэхээс их зүйлээд ингээд би ингээд амьдрдаг гээд тэгээд ингээд айгүй олон зүйлээр тусалж байгаа. Тэгээд би яг энэ контент дээр бас онцгой хэлмээр баярлаа гэж хэлмээр нь оюунагчтай баярлаа. За бас төрөсж байгаа дүүнэртээ бас их баярлаа. Тэгээд ингээд айгүй олон хүмүүстэй найз танилуд болсон. Тэдэртээ бүгдээрээ бас баярлаа. Яг л тэр ингээд нөгөө нэг хүн ингээд бусдад хуваалцсан тусалсан зүйл маань буцаад эргээд тэр хүмүүст бас ингээд харилцах, найзлах те ингээд эргээд тэр нь туслах юм боломжийг ингээд олгодөг юм байна гэдгийг яг одоо бол мэдэрч байна. Оюунагч бол энэ байранд орох ингээд контактуудыг, харилцаануудыг аягуулсаа холбож өгсөн гэж хэлмээр байна. Окей, тэг би after pur team амар нөгөө хүнд нөхцөлд ирээл ингээд ас юм байхгүй. А зүгээр миний хамгийн их мэдрээд байгаа мэдрэмжүүд юу юм бэ гэхээр маш үнэтэй байна гэдгийг мэдрэмжүүдийг ерөнхийдөө евроор шилжүүлээд ингээд бодглохоор үнэтэй байна гэдгийг авч байгаа. Гэхдээ ажил хийсэн нөхцөлд бол энэ нь гайгүй. Ягаад гэвэл хүмүүс жишээлбэл нэг цагийн 10 еврогоор ажил хийчихэд 7 хоног жишээлбэл тэр хүн бол 20 цагийн ажил хийхэд бол тэ 2 юу гэдэг нь 7 хоногт одоо ч 20 цаг хийчих юм бол 10 еврогоор бодох юм бол ингээд 200 евро тэ ингээд ажилчин. Гэтэл хүмүүс бол 200 еврогоор л амьдрахад бэрх учраас илүү цагуудаар дандаа ажилдаг. Юу гэхэлээ оюутанд олгодог цаг нь 20 цаг боловч хүмүүс ингээд тэрнээс гадуур цагуудаар ажил хайдаг. За тэгээд тгийж ажил хайгаад ер нь 7 хоногтой бол хүмүүс бол нэг 40 цаг маг энэ 30 цаг энэ ажилчдаг учраас 7 хоногтой 300 евро олчиж байгаа учраас тэр хүмүүс чинь ингээд 4-7 хоногт бол 1200 евро энэ олчиж байгаа байхгүй. Тэгэхээр 1200 евро олсон нэг хүний хувьд бол 500 еврогоо түрээсэндээ төлөөд тэгээд цаана баг жоох мөнгө хадгалаа тэрнгээрээс дараагийнхаа сургалтын төлбөрийг төлөөд ингээд явчих тохиолдол байдаг. За ингээд ажил хийгээд мөнгө авч байгаа хүмүүс бол юуг бол одоо нөгөө нэг үнэтэй байна гэдэг мэдрэмжүүд жоох буурч эхэлж байгаа байхгүй тий. А би болохоор нөгөө нэг яг одоо ажиллаагүй байгаа учраас ийм мэдрэмжүүд нэлээд жоох өндөр байгаа даа. Ийм талууд байх шиг байна. А тэгээд энэ видеон дээр нэг зүйлийг амжилтan гуйж хэлэхэд би ирээд ерөөсө зарлаагүй байгаа. Тэгээд уг нь яг зарласан гэхдээ нэг сайн зарлаагүй байгаа. Ер нь ингээд яаж яваад ингээд Европод ирчихвэ гэхлээр надад бол 3 ном маань их тусалсан. Би анх бол 5 жилийн өмнө, за бараг 6 жилийн өмнө хадгаламж өсгөөс эхлэн гэдэг энэ номыг бичсэн. Тэгээд энэ ном зүгээр л амжилтанд хүрэх тухай биш. Энэ ном зүгээр л би өөрөө хувийн санхүүгийн асуудалтай, тэр нь миний behavior одоо нэг зам төлөвтэй амар англи хэлмэл ашиглах гэдэг үзэж байгаа шүү. Зам төлөвтэй холбоотой байсан. Тэгээ би өөрийнх нь зам төлөвийг тэр хадгалж чаддгүй зам төлөвийг засахын тулд энэ номыг өөрөө нөгөө нэг тэмдэглэл хэлбэрээр өөртөө нөгөө нэг өдрийн тэмдэглэл шиг бичээд надад юу болоод байгаагаа үнэн шударгаар бичээд өөрийнхөө амьдралыг бичсэн. А гэтэл яг энэ амьдралын мөч ингээд сайжраад өөрөө өөрөөрөө анализ хийгээд өөрийнхөө яг нэг юм лабораторийн одоо бараг тийм ингээд туршилтын судалгааны амт шиг харж агаад ажилтсан. Тэгээд өөрөө өөрийнхөө бодит байдлыг ингээд тэмдэглээл ингээд өөрчлөлт гарч ийм арга хэрэгэлсэн чинь ингээд өөрчлөлт гарч ийн гэж яваад өөрчлөлт гарсан. Тэр 6 дас гэдэг ийм аргачлал нэвтрүүлсэн. Тэгсэн тэр арга маань өөрчлөлөд намаг миний зүгээр л төсөөлд өгөөсөн мөрөөд өгөөсөн би гадаадад очиж сурах юмсан. Тэгээд гадаад амар гоё явах гэдэг бодлын маань өөр хариултыг өнөөдөр надад авчирч өглөө. Тэгээд би Ирланд ирээд хүү миний бодчихсон шиг гадаа тийм гоё бас биш юм. Гэхдээ би ийм л зүйлийг мэдчих авахын тулд зүгээр л ингээл дөрو ханныхаа дунд те ингээд Монголдо ч юм уу эсвэл ингээд дөрو уулынхаа дунд ингээл амьдрал угасаал энэ би амар зовж гин гэж бодоодсэн чинь энд ирээд хүшээ зовлон тийм бэрхшээл те шалгуур чинь илүү өөр юм ба штэ те гэдгийг мэдэх энэ боломжийг олгосон нилэн том худалдаа авалтуудыг хийлээ. Би 60 саяар бол амар чухал чухал зүйлүүдийг ойлгож авч гин гэж өд амар талархалтай нэг харамсаад байгаа юм бол алга явж үзэх хэрэгтэй гэдэг амар ойлгож гин. Тэр нэг фэйсбүүкийнхаа одоо чийлэл стори дээр амар жаргаж байгаа юм шивчээд байгаа боловч хідээ чинээ жаргалтай одоо чийл зурга хуваалцсан цаана төдий чинээ тэр хүн зовлон бэрхшээл хэцүүг мэдэрч байгаа. Гэхдээ тэрийг нэг даван толохын тулд тогторжуул тэнцвэржүүлэхин тулд хүмүүс жаргалтайгаа бас хүмүүст илэрхийлж тэднээс бас иргэн мессеж авахын тулд бас ирмэлцдэг байж болох юм те. Тэрнээс шашаад айгүй олон хүмүүс бол тийм таатай ажил хийхгүй байгаа, тийм таатай нөхцөлд амьдрахгүй байгаа те. Энэ хуучныхаа орон зайг бас өгүүлж байгаа штэ. Тэгээд намайг 5 жилийн өмнө бичсэн ном маань ингээд энд авчирсан шүү. Тэгэхээр би та бүхэнд санхүүгийн асуудалтай те өөрөө өөрийнхөө зам төлбөрийг өөрчилж чадахгүй байгаа тохиолдол байх юм бол энэ номноос жишээ туршил судалгаа аваарэ гэдэг би Европт байгаа болоод энэ Ирландт байгаа хүмүүс санал болгомоор байна. Уншаад үзээд тэгээд санал бодлоо хуваалцчих болно шүү. Би энэ зарж агаад би энэгээр нөгөө нэг аялынхаа
зардлыг босгох гэдэг одоохондоо нэг ажил ийхгүй байгаа учраас. За тэгээд дараагийн ном маань болохоор тархины блок гэдэг ном байгаа. Тархины блок болохоор өнөөдөр би хэрэгжүүлж гээд ингээд хүссэн ч эс хүссэн ч өөр өөртөө цаг гаргаад дасгал хөдөлгөө хийхгүй бол улам л тарих ингээд амар залхуу болдог, цусын хангамж амар тарихд багасдаг санагддаг. Тэгээд амар ядраад ингээд нүд ингээд давхраатаад байгаа ч гэсэн заав фитнесээ гэдэг хоолны дэглэм жоохон ч гэсэн барьдаг ийм системийг хийх гэж үзэж байгаа. Одоо ингээд влог хийж дуусчаад жим руу ороод дасглаан тэгэд нэг сайхан зүйл хэлэхэд манай ихнэр одоо өнгөрсөн хугацаанд бол ийм дасгал хөдөлгөө хийх дээр маш муу байсан, ер нь хийдгүй байсан. Би чи хийгээч гэж хэлэх орно. Би өөрийгөө эхлээд өөрчлөх нь надад зөв санагдсан. Тэг хийсний маань хариуд надад юу гарч ирсэн бэ гэхээр тархины блок гэдэг ном шиг ийм энэ дэр би бичсэн. Надад өөрчлөлт гарсан. Би ингээд 107 кг жинтэй байж байгаа тураад ингээд өөрчлөлт гарч ирсэн. Тэг тэр маань намайг өөрчлөсний шагналд ихнэр маань хөдөлгөөн хийгээд тэгээд ингээд бас жингээ зүв бариад тэгээ өнөөдөр ингээд дасгал одоо дөнгөж ингээд фитнесээр орж ийн тэгээ бүр ууланд алхах дуртай болоод тэр нь бүр надаас илүү бүр ингээд тий өндөр уул руу өөрөө ганцаараа ингээд яваад авирж мээр тоглолцсон. Тэгээд би бол ийм шагналыг өөрөөсөө эхлүүлээд баг энэ ном дээр бичгтээ энэ процесс дээрээс олж авсан амар баяртай байна. Тэгээд хэрвээ чи энэ дээрс бас ингээд санал тий арга зүй сонирхож хуваалцсан судалмаар байвал тархины блок номноос ингээ хараарай. Энэ ном одоо хүртэл би энэ номыг буцаагаад яг энэ ном дээр амьдрал шиг амьдрах гэж хичээж ирмэлдэг. Тэгээ дандаа цагаараа байдаг учраас ингээ өөрчлөлтүүд гарах юм аа. А сүүлийн ном мөнгө тайварх гэдэг ном. Тэгээд энэ ном бол сүүл бичээд бизнесмен тодорхой хэмжээний амжилттай яваад тэгээд тэр маань ингээ өсөлт гаргасан. Би бас тодорхой хэмжээний жоохон хөрөнгийг бас ингээ Монголд худалдаа авч чадсан. За тэгээд одоо энэ дээрс гадна дараагийн шатнд буюу яаж хадгаламжаа илүү зүг багц руу аваачих вэ гэдэг тухай судалгаа хийгээд тэрэн дээр явж исэн. Тэгээд ер нь бол хүмүүст байдаг нэг том асуудал, дараагийн нэг том асуудал бол мөнгөгүй байх нэг асуудлаас гадна мөнгөтэй болчоод дахиад нэг асуудал ордог нь энэ мөнгөтэй бич үзээгүй учраас нөгөө нэг мөнгөгүй байсараа тэр зовлонтойгоо тулалцаар гаад мөнгөтэй болохлоороо нөгөө мөнгөө яах вэ гэдэг ингээд сандраад мөнгөө өрөөд дахиад байхгүй болгочдөг энэ эмгэг энэ одоо чийлэл асуудлыг яаж бизнесийг жоохон мөнгөтэй болоод эхэлтээр тэр мөнгөөр ингээ буруу зүрүү ингээ цацаад эхэлдэг энэ байдлыг яаж зөв зохион байгуулах вэ гэдэг тухай энэ номон дээр өөрөө өөртөө дараагийн даалгавар болгож бичсэн. Тэгээд энэ номны дараагийн одоо чиглэл нэг ойлголт нь болохоор чи цуглуулсан бол тэрийгээ бас яг зориултын дагуу хөрөнгө оруулалт хийж үзэх хэрэгтэй гэдэг мессежийг л толгорсон. Тэгээд би яг сурна гэж хадгалж ирсэн мөнгөөрөө яд хурж ирээд суралцаад ингээд явж гин. Тэгээд яг уу дахиж мөнгө олох тухай гэхээсээ илүүтэйгээр хадгалсан мөнгөө зориулаад тэгээд тэрнээсээ сурж авсан мэдлэг, олж авсан ойлголт, ухаарлууд юу байна вэ гэдэг нь миний хувьд бол том олдс, миний хувьд бол том ингээд одоо тий шагнал гэж бодож байна. Тэгээд хүн заавал явж үзчихийж, мэдэрчийж, туршиж үзчихийж юмыг ухаардаг гэдэг шиг. Тэгээд туршиж үзээд ухаараад суралцаад явж гин да. Окей. За ингээд нилээн толгойд байгаа мэдээлэлээ та бүхэнтэй ингээд хуваалцлаа. Тэгээд хэрэгтэй мэдээлэлсэн бол шеэрлээрэй. Тэгээ бас өөрийнхөө санал бодлыг бас хуваалцаад доор нь комент бичээрэй гэж хэлмээр байна. Туудахгүй ер нь бол Ирландд байгаа айгүй олон ингээд нэг юм энэ дээр нэг хүний газар ирсэн ганцаардж байгаа айгүй олон хүмүүс байдаг. Тэгээ би ч гэсэн анх урж ирчээд нэг хүмүүстэй уулзах юмсан, найзлах юмсан, танилцах юмсан гэдэг юм байсан боловч амар хязгаарлагдмал яг хуу спортын тим одоо уулздаг хүмүүс байдаг. Гэтэ тэр хүмүүс яаж аль групп руу яаж орж вэ гэдгийг мэдчих жоо хэцүү. А тэгэхээр ингээд нэг гэтэ яг хуу спорт тэг дуртай биш тэгтээ бас ингээд өөр зүгээр л ингээд уулзмаар байгаа зүгээр кофе уу цуумаар байгаа хүмүүс бас байдаг бах. Тэгээ тийм хүмүүс байгаа бол бас комент хэсгээр чат бичээрэй утахгүй бас ингээд уулзъя гэдэг санал хэлмээр байна. Окей, дараагийн видео контентоор эргээд уулзъя. Баяртай.